Тэгээд одоо түүхэн кинонд би яадаг бол та би чадах болов уу? Би бараг чадахгүй бахаа гэдэг өөрөө хэлсэн чи. Гүй ээ Тамка чи зүгээр ирээд нэг дээл хувц өмсөөд ямар ч баатрийн дүрд хувраад нэг проб өгөх гэдгсэн. Энэний номгоны дүр дээр бол проб хийжсэн. За дараа нь номхон хүн тайжийн дүр дээр тэмцсэн байна гэдэг мэдээг харсан. Зохиолч мэн одоо намайг хараад гэрлээ минь ээ одоо яалч хөө таны бас нас ахижээ. За тэгээд одоо энэ удаа тийм залуухан номхон хүн тайжид биш. Тэгээд энэ одоо бас ахмад түмнээс юм дүр би тэгээд тэрлөө оруулнаа гэсэн. Тэгээд проба хийсэн. Тэгээд пробын дээр би энэ хайду хааны дүр дээр одоо проб өгсөн дөө. А тэгээд одоо өөртөө маш ихтгэл муутайхан өгсөн пробонд азар гэх юм уу тэнцээд тэгээд хотлон юмш киноны уруу санх үгэнд төр тоглосон байна. Хотлон багын найз Харцаг Баатрын дээр тоглосон байна. Энэ төсөл маань 16 онд эхэлсэн төсөл байсан. За 20 онд би дүрийнхаа эскизийг үзсэн чинь яг намайг зурсан байсаа. Ингээд ой таарсан байсан. Тэгээд энэ хайду хааны дүрийг бол манай болон гадаадын уран сайхны кинонд бол их бараг дүрслэгүү гэдэг юм билээ. Мэрс ирхэн ганц хоёр кинон дээр одоо нэг цохос өнгөрөөд гарсан хэсгүүд байдаг. Номхон хүн тайжи хувьд бол Хувлаа хааны дүрдүгээр хүү. За их юан гүрэн төрж өсөж хүмүүжсэн. Тэгэхээр яг энэ нүүдэлчин гэдгээсээ илүү суурин соёлтой. За боловсрлын хувьд хүмүүжлийн хувьд ямар хуу ах уу гэдээ маш их судалгаа хийсэн. Одоо найруулагч, продюсер, зохиолчт маань болоод одоо энэ бол одоо хайду хаан, одоо хаан, жанжин, одоо баатар гэхээс илүүтэйгээр хүн шүү. Хувхын талаас нь бид нэр гаргах хэлж их сонирхолтой байна. Хамгийн их одоо бодож гаргах зүйл бол одоо энэ хотулун гүнжиг бол маш нарийн сайн тодорхой гаргасан учраас тэр хүний эцэг хүн ямар хүн байх вэ? За дээрээс найруулагчтайгаа яриад миний дүр ер нь одоо дүү хотлууныхаа төлөө ийм эрэг талын зөв бодолтой ийм сайн залуугийн дүр юм байна гэдэг одоо задрагаг хийгээд надад ямар нэгэн одоо өмнө нь ийм түүхэн киноны за тэр тусмаа ханхүү ийм баатар цэрэг жанжины дүр ордон байхгүй байсан учраас өөрийнхөө биеийг бэлтгэх хэрэгтэй болсон. За тэгээд биеийн хүчний бэлтгэлээс гадна өөрийнхөө царай төрхтөөр ч гэсэн одоо анхаарч өөрийнхөө царайг одоо нилээн одоо ширүүн дөрвөн ч гэдэг юм уу бас нэг гоё юм нүд дүр Монгол цэрэг баатар хүн харагдах шаардлагатай болсон учраас одоо нөгөө сахал үсээ ургуулхаас ахвалаад хувийн бэлтгэлийн базалтууд нилээн хэрэгтэй болсон. Гэхдээ манай киноны нүүр бодагчид за ари албаныхан мөн манай зураач нар бол надад маш гоё одоо хуртас хэрэгсэл за нүүр хувиргалтыг бол үнэхээр төгс хэмжээнд хийсэн гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн зүгээр амьдрал дээр явдаг болон өмнөх уран бүтээлүүд дээр харагддаг темка биш нилээн өрмөц дүр төрхтэй өөр үзэхээс харагдсан гэм темка одоо харагдаж чадсан болов уу гэж бодож байна. Зургийн талбай дээр би ерөөсөө текст харахгүй. Би яагаад гэвэл гэртээ бүх текстээ цэвэрлэсэн байдаг. А энэ хүн текстээ хараа байж байна. Ер нь үлчгчээ тэгдэг байх л да. Альва дүрийг гадна талынх нь харагдах байдлаас нь дотоод мөн чанарын цааж ажилтдаг. Зуны яг эд халуун үед за тэгээд элсэн тасархаад яг элсэн дунд хүнд хоёр дуулаг өмсчихсэн бүгдээрээ маш хүнд одоо төмөр дуулаг малгай төмөр одоо тийм аксессуар хэрэгсэлтэй тэгээд сэлэн бомбагаа бариад морио унаад за тэгээд дайн тулааны хэсгүүд бол мэдээч хүнээс маш их одоо хүч төвчээ шаймар яваад чи айгүй хүнд юм шиг энэ нэг юм аа ёо морио унаа сэлэн бомбагаа бариад энэ бол одоо манай зохиолч үлдэх юм байна олон цуврал армаануудын нэг энэ киног үзснээрээ хатуг цагаан гүнж гэж хэн байдгийг хэн байсан хайду хаан гэж хэн байсан номхон хун тайж хувлаа хаан гэж хэн байсан монголчууд гэж юу хэн байсан бэ гэдэг бүгд нэг өөрөөр хэлбэл өмнөх одоо томоохон баатруудыг бол бид нар бас мэрсэр мэдэн штэ. За бид нар монголынхаа түүхийг одоо хөвгүүд гэлгүй охтууд маань одоо хэрхэн одоо ингэж эх орныхаа тусгаар тогтнолын төлөө хэрхэн тэмцэж байсан гэдэг энэ түүхийг магадгүй бид бүхэн бас дэлхийн талыг эзэлж явах тайм ич хэдтэй ч байсан билүү гэдэг шиг тий. Одоо тийм бодлоод өөрөөр хэлэхгүй төрж исэн. Тэгт балтаны тактер амар тун систем баггүй. Энэ бол тэр үедээ монголчууд ингээд алж исэн баггүй. Цараа ихтэй бүргэд баатар.
бараа ихтэй Бавга Баатар, хараа ихтэй Харцаг Баатар, ураа ихтэй Барс Баатар, араа ихтэй Чино Баатар. Хотлон гүнжийн үнэн түүх нь хожид дурсах үнний туйл юм. Манай отошгэ ясаа дүрүү хэцэхгүй. Юу наймаа гоё тийм аймаг. Тэр чинь тийм тэгэл натур жаатай. Дара ди да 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 гэж юу зовтор ингээд хөгжин болоо захачих гал юм их юм. Тэр үед бол одоо надад яг хүндрэлтэй нэг зүйл байсан нь бол би өөрөө яг кино дөргийн өмнө байна. Ясны хуурлын бэхтэлтэй байсан. Тэр маань бол одоо ингэж янз бүрийн одоо дайнд дулаантай хэсэг зураг авах, морин мордох юм хүндрэлтэй байсаа. Тэрийг бол одоо манай энэ одоо каскадиорын багийнхан маань бол миний өмнөс орлон цогцолчод нэгэн сайн нарийн бэхтгэлээ гаргаж өгчөөд яг тухайн үед нь одоо би хөдлөөд одоо өөрөө зураг авахулсан. За тэгэл ямар ч байсан нэг мэдхийг бол яаж авахулна гэж хэлсэн утгад одоо зураг авахулсан байсаа. Яг нөгөө хотлуунтайгаа тулалддаг сценэ байдаг байхгүй. За крупны палан авлаа шүү, шахаа авлаа шүү. Төмөр сэлмүүдэд барьчаа гэж байгаа. Төмөр сэлмээ барьж байгаа. Явсаа. За тэгэхээр яг хотлууны хаолоон дээр ингээд цавцсан чинь манай хотлуун маань хашаа өмдөг хэсэгтэй савхтаа явж, савлтантаа гараад байж шин татцсан. Яг гар дээр нь очиж цавчаа. Тэгсэн чи яг миний нүдний өмнө гурван хуруу ингээд слоптод гараад ирсэн тасраад. Тэгэл тэрүүхөө хооронд ингээд ерөөсө тэр гурван хуруу чи ингээд ширхэг ширхгээр харагдчихсан чи ингээд хийсэд. Тэгэл манай Зэдо маань орилоод гараа бариад доошод хөвтцсэн. Би чинь тэр үхэн хооронд нөө Зэдогийн харах гурууг нь хайгаад эхлээд газраас хуруугийг нь хайгаад нөө шороотойч байсан хамаагүй аваад наадаг гэж нэг балаа юм сонсохгүй. Тэгэхээр би шороотойч байсан хамаагүй авч наах гэдэг нь хуруугийг нь хайсан. Хуруу олдог. Тэгээд харсан чинь нэр гайгүй байсан. Сүулт нь яагаад тийм босс юм бэ гэс чи манай нөгөө Зэдо хоошо унахта барьжсэн сэлмээ алдаад сэлэм доор мөчрөн дээр унгууд мөчрнөөс яг гурууны хэмжээтэй гурван ширхэг мөчр ингээд үсрээд явсан. Тэр бол хамгийн аимшигтай хэсэг юм. Хүмүүсийн болон сэтгүүлчдийн хамгийн их асуудал аяг тийм их асуудал гэж хөвчлөлтөө явдлаасаа яриач гэж хөвчлөлтөө явдал гэх юм уу аимшигтай явдал гэх юм уу ийм явдал тохиолдсон. Маш тийм эрсдэлтэй зүйлүүдийг хийж туршиж үзчихсэн маань надад өөрөө их сонирхолтой бөгөөд адал явдалтай гоё байсан. Аа морь унаад, бомба аваад, сэлэн бариад заа тэгээ эсрэг тал юм бөгөөд дайснуудтай байлж явна гэж хизээч өөрийгөө төсөөлөв байсан бол тэгээ өмнө нь ямарваа нэгэн байдлаар юм тулаанд киноны хэсэгт болоод оролцож үзээгөө анх удаага бас оролцсон. Тэгээд тэр бол надад хизээч мартагдхааргүй. Гэтэе бас нэг удаа бодлын айгуу гоё жаргаж ажиллаа хийсэн гэх юм уу. Тэгэл амар тулааны зург мөрийг аваад гэсэн нүлээ ядраа тэ. Подкаст уусаасаа яг цагаан хоол идэх юм багч хайсан олон гэдэг юм. Тэр ч ингээд ингэж байгаа болсон. Хөрхөө би чангалт юм байна шүү дээ. Амиг хадраад эдрээ одоо яг ус юм шиг унсан байх шиг. Арай 23 цаг гэхэд тал нэг нэг. Эсвэл 2-3 цаг гэхэд. Аа таа таа байгаад юм чинь гэхгүй. Тэр нь бас гоё те. Тэгээд маргаа шүглэн тэнийг батлаа шүү. Аа басараа басараа гэж зургаад цаг нэг нэг. Яг кино 17 оноос те ингээд явчаад гэтээ ирээд нэг юм хамт байдаг хүмүүсээс ингээд салхав. Сайн байт юм блэ. Манай киноны одоо арийн алт болон бусад уран бүтээлчид бүгд нэг нэгэндээ маш их гоё сэтгэлтэй нэг нэгэндээ юм бэлдэж өгөөд тэржин дорцсон.
За, хотолоныг тавирсан одоо бид нар бол томоохон гэр бүл болж чадсаа. Баярлалаа.